Сайн басна уу дроссоо нэрчтэй та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. За би өнөөдөр та бүхэнд бас нэг гайхалтай дроо нэг танилцуулах гэж байна. За энэ бол DJ хамгийн сүүлд гаргасан Mavic Zagreb-ийн Mavic Air 2. За бүгдээрээ энэ дрооныг хамтдаа сонирхцгаая. Өдөрлөг үнэхээр гайхалтай гоо шийдлэгдсэн байна. Дайны багш маа. C-type USB байна. За бас хоёр joystick байна. За Type-C cable байна. Энэ юу вэ? ND filter байна. DJM өмнө бусад combo box-ууд дээр байдаг. За энийг бол одоо энэ combo AL2 дээр combo л нэгсэн байна. За видео зураг авдаг, бичлэг авдаг хүмүүс бол хамгийн хэрэгсээтэй зүйл. Power rank хуурагч байна. За батарейг ашиглан power rank болгож хуурагна. За энэ адаптер батарейны шинэглэгч. За батарей. За бас нэг батарей. Charging hub. Top. Нэг дор 3 батарей шинэглэг, charging hub. Гэхдээ нэгээр сэнгэлэн шүү. Тэрнээс нэг доор ингээд зөвлөхгүй хамгийн их сэнгэлтэй байгааг нь төвлөрөх шалтгаан. За, сенснүүд байна. Зурга. Энд 6 гэхээр 12 сенстэй юм байна шүү. За ийм 3 кабел iPhone Android C-type. За миний урд бол DJI брендийн Mavic Zagreb-ийн бүх дронууд байна. За энэ бол Mavic 2 Pro. Энэ болохоор Mavic Pro. Эний өмнөх Zagreb. Энэ болохоор Mavic Air 2. За бидний өнөөдрийн блогоор танилцуулж байгаа дроно. За энэ болохоор Mavic Air. За буюу өмнөх Zagreb. За энэ бол Mavic Mini гэдэг. За эдгээр дронуудаас энэ бол Mavic 2-ийн өмнөх Zagreb. Mavic Pro гэдэг. За энэ бол одоо худалдаанд байхгүй, үйлдвэрлэлийн зогссон. За Mavic 2 бол ингээд худалдаалагдж байгаа. За Mavic 2-ын дотор 2 ханд байгаа. Mavic 2 Pro, Mavic 2 Zoom гэдэг. За гадна хэлбэрээр адилах нь зөвхөн камерны үзүүлэлтээр илүү байдаг. За энэ болохоор Mavic Air 1 гэсэн үг. За Mavic Air Zagreb. За Mavic Air-ийн шинэчлэн Zagreb буюу Mavic Air 2 гэдэг Zagreb бол энэ. За энэ Zagreb-ыг бид нэр өнөөдөр танилцуулъя. За ингээд Mavic Air 1 маань үйлдвэрлэлийн зогссон гэсэн үг. За одоо Mavic Mini гэдэг. За ийм шинэ Zagreb гараад ирсэн. За өмнө Spark гэдэг бидний мэддэг жижиг Zagreb байсан. За тэрний оронд Mavic-ийн Mini гэдэг Zagreb гараад ирсэн. За ингээд гарах юм бол энэ гурвын гаднах үзмж нь бол яг л адилхан
нэг хоорондоо нэг ялгаад авахгүй зөвхөн биеийн хэмжээгээр ингээд ялгаадцсан. За мөн хэрэглээний зориултаараа мөн гаднах хэлбэрээр нь харж болно. За энэ бол анхны шатны хүмүүс хэрэглэх бол энд бол дунд шатных энэ бол мэрэгжлэх гэж ойлгож байна. За бид нэр өнөөдөр болохоор энэ дунд түвшний Mavic Air 2 гээд за энэ дроны тухай дэлгэрэнгүй тайлбарлая. Өмнөх буюу Mavic Air 1 цагаараа бодвол за нилийн шинжлэгдсэн байна. Хэмжээний хувьд бол жоохон том болж ирсэн байна. Тэгээд гаднах хэлбэр хувьд бол Mavic Pro, Mavic 2 Pro загвартай илүү төстэй болоод за Mavic загварууд нь ижлэн гаднах дизайн хип маягийг агуулсан байна. За ERS-ээ бас нэг бас ялгардаг хамгийн гол ялгардаг давуу тал нь камерны шинжилт ба. За Mavic 1 нь болохоор 1-ийн хувах нь 2.3 буюу арай жижигэн сенсортэй байсан. За энэ болохоор 1-ийн хувах нь 2 буюу нэлээд том сенсортэй болж ирсэн гэсэн өмнөх загвараа бодвол 12 мегапикселийн сенсортой. За энэ сенсор маань 48 мегапикселээр зураг авах ийм чадвартай сенсор. За 12 мегапикселийн 1 мегапиксел нь 4 дахин мэдрэгч чадвартай учраас ингээд 48 мегапиксел болж байгаа маа. Энэ бол сүүлийн үед гарсан шинэ ийм сенсор аа. Камерны бас нэг шинжилгээт нь болохоор HDR зураг авах, HDR видео хийдэг. За ийм давуу талуудтай болоод ирсэн. 4K дээр 60 фрейм хэвчлэн хийж байгаа. За үүнээс гадна 1080p буюу Full HD дээр 240 фрейм буюу оо супер удаашруулт юм гэсэн үг, slow motion буюу маш удаашралтай видеонуудыг хийх боломжтой болж байгаа гэсэн үг аа. За Mavic Air 2-ын хамгийн чухал дэвшилтэд технологи нь 8K-гаар Hyperlapse видео хийх чадамжтай болчихсон байгаа. За энэ бол DJI-ийн дотор хамгийн анхны 8K-гаар за Hyperlapse буюу бичлэг хийх дрон гэж ойлгож байна. За Mavic Air 2 маань нэгэ бодвол нисэх хугацаанд нэлийн урт тоолол өрсөн. За 34 минут нисэх чадвартай болсон байна. За ер нь бол өмнөх нэг загвар нь болохоор 21 минут нисдэг байсан бол энэ бол одоо 34 минут нисдэг. За 3500 мА-ийн 3 селийн ийм чадалтай сайн батарейтай болж ирсэн байна. За Air 2 маань сүлжээний хувьд бол асуудалгүй болсон гэж ойлгож байна. За бидний сайн мэддэг Mavic Air 1 маань болохоор хотоотор сүлжээнийг тасалддаг байсан. За ингээд 2.4 сүлжээ Монголд бол идэвхтэй байгаа. 5.8 гэдэг сүлжээний идэвхгүй байдаг байсан. За бид нэр янз бүрийн аппликейшн дээр ашиглаад 5.8 идэвхжүүлээд за ингээд хотоотор ингээд нисэх боломжтой болгодог байсан. А гэсэн хэдий ч энэ маань 500 м л ингээд явах жишээний байдаг байсан бол одоо Mavic Air 2 дээр Oculus-ийн 2 технологиг суулгасан болохоор хотоотор санаа зовтгоо хол зайлуулах боломжтой болж байгаа гэсэн үг. За ингэхээр та Mavic Air-ийг 10 км-ийн зайнаас удирдах боломжтой болж байгаа шүү. DJI компани шинэ бүтээгдэхүүн танилцах болгондоо нэг шинэ технологиг бол танилцуулж ингээд хэрэглэгч биднээ гайхшруулдаг. За энэ удаад болохоор Focus Track. За энэ юу гэхээр дагах мод байна. Дагах мод нь одоо хөдөлгөөнд бидэг дагдаг систем нь маш гайхалтайгаар шинжлэгдсэн байна. За энэ юу гэхээр дагаж бийтэй салахгүйгээр за цаадыг мэдрээд цаадаас тойрч гараад ерөөсөө танаас салахгүйгээр гайхалтайгаар юм дагах чадвартай болсон байна. За DJI өмнөх бүх дрон нь бол Mavic Air 2 шиг бол дагаж чадах боломжгүй. Тэгвэл дагдагч за цаад юм уу цаадны сан орохоор ингээд алдцдаг байсан бол одоо Mavic Air 2 нь салахгүйгээр үнэхээр гайхалтай дагж байна. Тэгэхээр сайн дагдаг болсон байна. Энэхүү дроны бас нэг шинжил нь Apas 3.0 байгаа. За APAS гэдэг нь болохоор Assistant Pilot Advanced System 3.0 гэж байна. За энэ нь болохоор дроны бүх цаад мэдрэгчүүд нь таныг дрон жолоодох үед цаадаа мэдэрч танд тусалж та ингээд цаадаас зайлж нисэх за ийм систем. Mavic Air 2 маань болохоор цаад мэдрэх нь урдаа 2, ардаа 2, за доороо 2 шигийн за энэ камерын буюу харж мэдэрдэг цаад мэдрэгчтэй олцсон байна. За энэ мэдрэгчүүд нь болохоор нарийн утас энэ гэдэг бол мэдрэхгүй байна. За өнөөс арай биерхүү юмнууд бол сайн мэдэрч байна. За мөн энэ мэдрэгчүүд нь зөвхөн өдрийн цагаар мэдэрдэг. Өнөөс гадна Mavic Air 2 маань Mavic 2 дээр байдаг. За доотл нь юм гэрэлтэй болоод ирсэн байна. За энэ гэрэл нь болохоор харанхуй өвдөлт орчин муу үед буюу өөр доотлоо гэрэлтүүлээд
За ингээд доотлын 2 см ширээ газрыг мэдэрч за юм аюулгүй зөөлхөн газардахад зориулагдсан байгаа. Шинжилгээ нь бол өнөхөр тис зүр буюу өөртөө гайхалтайгаар шинжилэгдсэн байна. За энэ болохоор 240 минут буюу 4 цаг ажиллах удирдлага нь том батарейтай болоод ирсэн байна. За одоо бидний бусад Mavic-уудын батарей нь бол маш хурдан синегээ дуусцдаг байсан бол за энд бол синег дууссан гэдэг ойлголт хэрэггүйдээ бол үгүй болсон гэж ойлгож болох юм байна. За шал өөр загвар дизайнтай ийм удирдлагатай болсон байна. За ерөөсөө илүү дутуу товчлууд бол байхгүй, маш энгийн жолоод хурдтай гэрлүү дутуу канав асаа зүнтрах товчлуур. За спорт мод, ухаалаг мод, ийм трайфод мод руу шилжүүлдэг модуудтай. За тэгээд панкшн буюу нэг туслах туршлууртай. А энэ талтай гимбалаа хөдөлгөн, энэ талтай зураг бичлэгийн хийн. Антины хэлбэр нь бол дөрвөлжин болоод ирсэн байна. Тэр нь бас их сонирхолтой шийдлээ. За бидний өмнө болохоор антин нэгэд хоёр антин байгаад, тэгээд бид хоёр антиныг параллел байрлах сүлжээнд унаад байдаг байсан бол энэ дэр бол ерөөсөө антиныг яаж байрлсан сүлжээнд унахааргүй ийм шинэ антин гараад ирсэн байна. За мөн утсыг бол дээрээ тогтоолдог энэ шийдэл нь маш их таалагдж байна. За өмнө нь болохоор утас нь ингээд доороо тогтоодог байсан. За утсыг доороо тогтоохлоор бид нар жолоодох үедээ бол доошоо харж ингээд жолооддог байсан. За энэ нь болохоор жоохон юугүй гэж ойлгож байна. За харин одоо болохоор яг ингээд дурагшаад дээшээ хараад жолоодохлоор их хөвтэйх нь бас гой болсон байна. За Mavic Air 2 маань болохоор салхинд нисэх чадвар нь 10 м/с гэж заасан байдаг. За гэхдээ 8 м/с доош тий салхинд нисэхгүй байхыг зөвлөж байна. Спорт мод нь бие хурдтай нисдэг нислэг нь 68 км/цагийн хурдтай нисэх чадвартай болсон байна. Social application дээр болоод ирсэн байна. За энэ нь болохоор DJI Fly гэдэг application байгаа. За энэ өмнөх application-уудыг бодвол арай хэлбэр хэрэглэхэд маш хялбархан. За илүү ойлгомжгүй мэрэгчлийн хэллэг байхгүй. Ингээ ороод үнсээ нөгөө тохируулаа явчихаар application болсон байна. За мөн энэ application-ыг ашиглаад авсан дүрс бичлэг зураг энтрүүд бол засах, эдийтлэхэд бол маш амархан. За ийм гахалт болсон байна.